Ерөнхий сайдаас асуулт асуух гээд байна. Бид яг парламентын гишүүд, бид яг юун дээр шийдвэр гаргах гээд байгаа юм бэ? Логикийн хувьд бол ерөөсөө ойлгомжгүй байна. Олон нийт орлогоо нотлохыг шаардсан, ил тод байдлыг хүссэн. За, намын бага хурлаар хэлэлцсэн асуудал бол хамтарсан засагт ардчилсан намтай байх эсэх улс төрийн шийдвэр гарсан. А гэтэл засгийн газрын буюу ерөнхий сайд таны өргөж оруулж ирсэн тогтоолын төсөл бол бодлогын дэмжлэг хүсэх дээр итгэл өгөх асуудал яригдаж байгаа. Тэгэхээр энэ гурав хоорондоо ямар ч уялдаагүй байгаа. Тэгэхээр парламент бид өнөөдөр авилгатай тэмцэх газрын ажлыг хийх гэж биш, орлого нотолж байгаа асуудлыг ярьж байгаа биш, ардчилсан нам хамтарсан засаг байх гэж байгаа асуудал биш гэдгийг ойлгох хэрэгтэй. Бид бодлогын дэмжлэг дээр итгэл үзүүлэх гэж байгаа юм байна гэж ойлгож байгаа. Гэхдээ бид энэ бодлогын дэмжлэгийг чинь өгөөд л засгийн газрын үйл ажиллагааны 24-өөс 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг батлаад, түүнийхээ хүрээнд төсвийн хүрээний мэдэгдэл төсвөө батлаад явж байгаа. Тэгэхээр энэ гурван асуудал гурвуулаа хоорондоо хольж хутгах гэж ойлгогдоод байна. За, таны тогтоол дээр улс төрийн нөхцөл байдлын үүднээс гэж байгаа. Тэгэхээр <clears throat> та сая өөрөө итгэл хүлээлгэх асуудлыг нээхдээ бас ярьж байна. Ардчиллын үнэт зүйл парламентын дархлаа хөндөгдөж байна. Үүнийг та бүхэн бодоорой гэсэн. Тэгэхээр энэ дөрвөн асуудал болчихлоо. Энэ дөрвөн асуудал хоорондоо ямар ч логикийн хувьд хоорондоо уялдахгүй, өөр өөр утга санаатай, тодорхойгүй нийгэмд болон их хурлын гишүүд бид бүхэнд тодорхойгүй байна. Хэрвээ их хурлын гишүүдийн зарим гишүүдийн ярьж байгаачлан, ялангуяа Тэмүүжин гишүүний ярьж байгаачлан үнэхээр засаглалын төрийн тогтолцооны асуудал хөндөгдөж байгаа юм бол тэр мэдээллийг ил болгох хэрэгтэй. Тэгэхгүй бол бид парламентын гишүүд юун дээр үндэслэж өнөөдөр итгэл хүлээлгэх хүлээлгэхгүй асуудлаа ярих ёстой юм бэ? Бид өнөөдөр ёс зүйн асуудал яриагүй. Бид өнөөдөр улс төрийн шийдвэр яриагүй. Хэрвээ парламентын дархлаа, парламентын төгөлдөр шилийг ярьж байгаа бол та бүхний өөрсдөө санаачлан хэрэгжүүлсэн 23 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, холимог тогтолцоо, салбарын экспертүүд, улс орны макро асуудал, ганц тойргийн төлөөлөгчдөөс илүү улс орны том үзэл бодлыг хангасан энэ боломжийг нээсний үндсэн дээр өнөөдөр бид таван намын төлөөлөлтөй парламенттай, хамтарсан засагтай олон уралдалч парламентын тогтолцоог бүрдүүлээд олон жил гацсан төслүүдээ явуулаад анх удаагаа 92 оноос хойш огт хэрэглээгүй үндсэн хуулийн зүйл заалтаа амилуулаад олон асуудлуудыг хэлэлцэж байгаа. Хэрвээ энэ үнэхээр ийм үнэт зүйл парламент ардчиллын тогтолцооны үнэт зүйлийг хөндсөн цаад улс төрийн акц байгаа юм бол та бидэнд яг тодорхой хариулмаар байна. Бид яг юун дээр шийдвэр гаргах юм бэ? Баялагын болон бүлэглэлийн асуудал биш. Бид парламентын дархлаа, парламентын төгөлдөр шил тогтолцооны асуудал яриад байгаа мó? Энийг тодруулах хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо өнөөдөр олон нийт болон гадуур байгаа олон төхөрөгдсөн мэдээлэл дотор таны хариултуудаас хариулт ерөөсөө олж авах чадахгүй байна. Тэгэхээр яг ямар асуудал байгаа юм? Тогтолцооны хувьд үүн дээрээ хариулт авахыг хүсэж байна, ерөнхий сайдаа. Тэр зарим зүйл дээр яг асуусан асуултын дагуу л хариулж байгаа. Тодорхой. За, энэ үйл явдлууд юу болсон бэ гэхээр за нэг өдөр манай бүлгийн хурал болсон. За, энийг бол манай намын бүлгийн гишүүд бүгдээрээ мэдж байгаа. За, бүлгийн хурал дээр ардчилсан намтай холбоотой асуудлууд ийм асуудал төрлөө. Энэ дээр улс төрийн шийдвэр гаргах нь зүйтэй гээд ингээд нэлээдгүй олон гишүүд нэгдсэн. За, энэ асуудлыг одоо тайлбарлаад за заримтай нь одоо бас ингээд өрөөндөө уулзъя гээд ийм одоо хүслийг тавиад ингээ байж байхад ерөнхийлөгч бүлгийн хурал руу орж бас тодорхой хэмжээний мэдэгдлийг хийх нь бол зүйтэй гэдэг зүйл яригдсан. За, тэгээ тэр нь бол би зохимжгүй байх гэж бодоод орсон. За, ингээд олон нийтийн сэтгэл зүй бас юм байна. Ажлаа өгөх нь зүйтэй гэдэг ийм байр суурийг илэрхийлсэн. За, мэдээж олон талаас нь ярилцсан. За, ажлын хувьд бол өгөхөд бол асуудалгүй гэдгээ одоо миний хувьд бол хэлсэн. За гэхдээ энэ бол одоо хамтарсан засгийн газрын асуудал учраас намын бага хурал дээр одоо ярих нь бол зүйтэй юм а гэдэг ийм одоо шийдлийг гаргасан миний хувьд. За ингээд бүлгийн уур амьсгал яваад намын бага хурал дээр очсон. 10 цаг ярьсан. Зөндөө л олон асуудлыг ярьсан. Ингэсэн тэгсэн, нэг талдаа эрх баригч хамт хийгээд байгаа мөртлөө нөгөө талдаа сөрөг хүчин хийгээд байна. Ингээд ийм асуудал байна гэд. За энэний өмнө одоо болсон Тэмүүжин гишүүн гарын үсэг цуглуулсан зэрэг ийм асуудлууд болсон. За тэр үед бол одоо засгийн газрын гишүүд бас уулзаж ярилцж байсан тийм зүйлүүд бол байгаа. За би тэрэн дээр нь бол хамтарсан засгийн газар яг энэ асуудлыг бол одоо бид нар яриагүй. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх ард нийтийн санал асуулга хийхтэй холбоотой асуудлыг бол бид нар албан ёсоор гэрээнд тусгаагүй. Тийм учраас энэ дээр бол санаа битгий зовоо гэсэн. За Гантөмөр даргыг ардчилсан намынхан бол одоо дахиад ардын намд ерөнхийлөгчийн сонгуулийг өгөх гээд байна гэж одоо хардсан юм байна гэж би ойлгосон. За ингээд ийм асуудлууд болсон. За энэ нь бол бас нэлээдгүй тийм одоо хардалт янз бүрийн л асуудлууд дагуулсан. За дээрээс нь тэр тусгай хяналтын хорооны бас нэг хяналтын чөлөө чиг үүргийн асуудал дээр манай Энхбаяр гишүүн, Тэмүүжин гишүүн хоёр санал төрсөн. За ингээд засгийн газрын одоо хурлын дундуур төрийн байгуулалтын билүү хууль зүйн байнгын хорооны санал хураалт болсон. За засгийн газрын гишүүд хурлаасаа гараад санал хураалтан дээр багцалж өгөх ийм одоо асуудлууд болоод анх удаа одоо хамтарсан засгийн газрын сайд нар нам намаараа багцалж санал өгөхөөс өөр аргагүй ийм байдалд бол орсон. За энэ нөхцөл байдал бол байдлыг нэлээдгүй дэвэргэсэн. Байдлыг нэлээдгүй дэвэргэсэн. Тийм асуудлууд бол бас одоо энэ өнөөдрийн яригдаад байгаа ийм асуудлуудын бас нэг ийм ордон дотор явж байгаа хэл амны нэг зүйл болоод байна уу гэж би бол хувьдаа бодож байгаа. Ийм л асуудлууд болсон. Тийм учраас энэ дээр одоо олон ийм одоо хардалтын асуудлууд байгаа. За ерөнхийлөгчийн ч гэсэн байр суурь бас одоо олон нийтийн нийтлэг шүүмжлэл бол өөрөө одоо минут нэмж өгье. Олонх нь олонх шиг цөөнх нь цөөнх шиг бас байх ийм шаардлага байна. За манай Энхбаяр гишүүний хувьд ч гэсэн бас энэ зарчмыг бол тавьсан. За ардчилсан нам ч гэсэн ийм шаардлагыг тавьсан юм байна гэж одоо би бол ойлгосон ч зарим гишүүд нь. За өнөөдөр ч бас төрийн байгуулалтын байнгын хороон дээр ярьж билээ. Тийм ээ, энийг бид нар бүгдээрээ сонссон. Нэгүгээр л олонхийг бүрдүүлчихээд байгаа мөртлөө яагаад хамт засаглаад байгаа юм бэ? Энэ чинь одоо асуудал болоод байгаа юм биш үү? Хяналт тэнцэл алдагдаад байгаа юм биш үү? Цөөнх болоод байгаа юм биш үү гээд ийм зүйл байгаа. За ерөнхийлөгчийн хувьд бол надад бол одоо бас ах хүний хувиар бол зөвлөгөө өгсөн. Тэрний байдлаар олон нийтийн бас ийм одоо уур бухимдалтай байна. Бас нэлээдгүй ийм асуудлууд болж байна. Наадах чинь одоо бас асуудал болох вий дээ гээд. За тэгээд цуг хоёрж одоо уулзсан. За бас энэ ингээд нэлээдгүй тийм янз бүрийн өнцгөөс хардалтууд бас явсан байх. Ийм л одоо зүйл болсон. Тэгэхээр өнөөдрийн парламент бид нар олон ургалч үзэлтэй энэ шинэ байгуулагдсан парламент 126 гишүүн Монгол улсын хууль тогтоох төрийн дэд байгууллага болох их хурлын дархлаа төгөлдөр шинийн талаар одоо цаашдын үр дагаварт нь суурилсан санал өгөх гэж итгэлцэл хүлээлгэх гэж байна гэж ойлгож болох уу ерөнхий сайд? Тийм учраас би итгэл үзүүлэх саналыг их хурл руу оруулж ирэх нь зүйтэй л гэж үзсэн. Энээс гарах одоо олон одоо шууд болон шууд бус үр дагаврууд үүсэхийг үгүйсгэхгүй. Тийм учраас одоо ерөнхий сайдын хувьд энэ асуудлыг олон талаас нь ярилцаад улсын их хурл одоо өөрөө шийдэх нь хамгийн зөв шийдэл юм аа л гэдэг ийм одоо агуулгаар оруулж ирж байгаа.